Аз жаргалтай, эрүүл энх, эдээ нартай сайн сайхан амьдраарай. За. Баярлалаа, сайхан баярлалаа. За, сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? За, сайн уу? За, ингээд дараагийнхаа гэр бүл бүгдээрэнд нь аз жаргал, хамгийн сайн сайн бас сайн сайхан бүхнийг хүсэн ерөөгөөд Манай гэр бүлийн зүгээс зүгээс жилийн мэнд хүргэе. шинэ оны мэнд хүргэе. Шинэ оны мэнд хүргэе. Удахгүй сайн ажиллаж байгаа танай гэр бүлээр манай гэр бүл ээж аавыг аваад зочилноо гэж хэлье. За, баярлалаа. Сайхан баярлалаа. Мэнд хүргэе. За, хүүхдүүдэд шинэ оны мэнд хүргэе. Ганц хотын Америк оронд суугаа хайрт хүүгийнхаа гэр бүлд болон ач нартаа шинэ оны баярын мэнд хүргэе. Амьдралд нь аз жаргал, эрүүл мэнд, сайн сайхан бүхнийг хүсье. Хүүхдүүддээ аав ээж нь бүгдээрээ хайртай шүү. Сайхан баярлаарай. Сайн байцгаана уу? Шинэ оны мэнд хүүгийнхаа гэр бүлд аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, ингээд анаа дүүдээ баярлаж авдаг шүү. Хайртай шүү. Алс Америк улсад суугаа том охинтой гэр бүлд нь шинэ оны баярын мэндийг хүргэж, гэр бүлд нь эрүүл мэнд, сайн сайхныг хүсье.